өнөөдөр чиний шидгийг үйлчлэн. Шиг айч аа. Жохон л айч. Би ингээд шүдэд анаа боруу угаадаг. Хангай. Чи надад шүдэд яаж угаах зүг өгөхөд болж. Шүдэд ингээд наад зүг эргүүлдэг байхгүй юу? Аа за. Би ч бас өөрөө л бас боруу угааж эхэлсэн. Окей боо. Сайн уу та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. СБН телевизийн дахиад хүүхдийн нэвтрүүлэг өсвөрнөсний хүүхдүүдэд зориулсан дугаар энхүү бэлэн боллоо. За өнөөдрийн нэвтрүүлгээр сэтгэл зүй шалтан заяа. Их маань. Хэрвэснэ. Нэн дэрдэн байна. За бид нар өнөөдөр СБН телевизийн дахиад пэйжэд ирсэн цагтлыг уншиж ярилцгаалнаа. За өнөөдрийн дугаарт ямар цагт ирсэн байна? Нандаа уншаад өгөөрэй. За тэгье. За би 16 настай найзынхаа талаар та бүдээс зөвлөгөө авах гэж хүчлээ гинэ. Манай найзд 2 3-р ангиасаа эхэлж найзлсан. Өглөө хичээлдээ хамт явна, орой хамт харна. Аа, даалгавраа хамт хийдэг, бүхэл зүйл дээр хамт байдаг гинэ. Хүмүүс бид хоёрыг ихэр юм уу ч гэж асуудаг байсан гинэ. Одоо бид хоёр 10-р ангид орох гэж байгаа. Хичээл амрах үеэр надтай харьцахгүй, манай анги охтуудтай найзлаад намайг тоохгүй байсан гинэ. Ингээд байхаар өндөө ганцаардаад байх юм аа. Эсвэл би найзаараа төрүүлж чад ярилцах хэрэгтэй юм болов уу гинэ. За ингэж асуусан байна. За та хэдэд маань юм асуудал юу н тохиолдчихсэн нь? Ер нь баг хад нэлээд тохиолдчихсан. Яг тулдгал юм байна яа. За тэгвэл хуваалцаач. За инхмагийн хувьд ямар тохиолдол тохиолдож яаж даван тулж исэн? Би яг ингээд багаас нэг хүнтэй амар найзлсан. Аха. Тэр нь би. За одоо ер нь яг ингээд хамтдаа бүхнийг хийдэг байсан. Гэр ойрхон. Тий, өглөө хамт яваад, орой хамт ирдэг. Тэгээд хичээлээ бие биенээ амар хийдэг. Тэгээд яг 7-р анги үеэс ингээд маа найз нандаа шилжгээр болоод тэгээд шилжилтийнх ингээд шилжгээр болсон гэдэгт нь гомдоод ингээд харьцаа болсон нэг шууд. Тэгээд юу нь харьцаа болсон. Ямар шалтгаангүй зүгээр л харьцаа болсон. Тий, ерөөсөө л харьцаа болсон ингээд шилжиж байгаа юм бэ. Худлаа биш юм бэ ингээд амар итгээр. Тэгээд бас яг иймэрхүү үед ингээд яг ийм анги дунд ингээд охтууд ингээд фракслаад хоорондоо яг ямар тухайд амар гомдоод Аха. Тэгээд нүүнийг гомцсон бол. Тэгээд нандаг нүүний над руу өөрө төрүүлж ингээ холбоо бирэх байх гэж амар хүсэл хүлээсэн. Аа, хүссэн гэж. Тэгэнгүүт би бас нөгөө талд над руу ингээ холбоо ирээсээ гэж бас ингээ хүлээгээд байгаа шүү дээ. Тэгээд хайцгүй 1-2 жил өнгөрөөснөөс ингээ би мэдээ тааралтаад ч юм уу. Тийм. Яг энэ охин шиг найз дэр ингээ төрүүлж очиод ярилцах хэрэгтэй юм болов уу гэж бас бодож төсөн юм уу? Тэсэн мөртлөө ингээ чадахгүй. Аха. Санаа нь байхгүй шүү дээ. Над юу нэг юм тохиолдсон нь ой. Тэгээд жоохон бох тохиолдог байсан. За. Хүмүүс юу нь яадаг юм бэ? Юу н охтууд л юу нэг л гэдэг юм уу яадаг юм? Охтууд л гомдох нүлийн юм гэж боддог юм. Одоо хүмүүс ингээд хоёроор ингээд найзлал яваад маргааш нь өөр хүмүүстэй найзлах бол нөгөө хүүхэд нь гомддог ч юм уу, чи ямар муухай ингээд өнгөрдөг ч юм уу нэг тиймэрхүү нэг хөнгөн байдаг хаа. Хүмүүд үү? Жохон болохоор тийш томроод ч юм уу ингээд фракц ингээд баахан тусдаа салаа яваад хахаар бас ярэж жоохон хүндэрч бас магадгүй гомдж гомдоод. Жохон байгаа болохоор одоо 16 та 10 тээ тэмдэх. Тэгээ ер нь бол чи ингээд бүлгээ ч юм уу те тэр одоо нэг найзлын хүрээлэлээ солисон тэм тохиолдол байгаа юу? Яг одоо ингээд маргалдаад ч юм уу эсвэл зүг зүгээр яж аад ч юм уу те. Та ер нь ингээд салж бутрах юм байгаа. Аа. Байж ирсэн. Аа. Тэгээд нэг үеш тишээ тараад тэнгүүтэй уулж муулсан гот ямар ч шалтгаангүй мууд зууддаг ч юм уу нэг хоорондоо нэг мөргөлддөг ч юм уу. Яаж шалтгаангүй юу гэсэн юм яа? Та шалтгаангүй одоо юу гэж жоохон байсан та гэж. Одоо үзэж хүмүүстээ одоо юу ямар нэгэн байдлаар гарс гаргалгаа авах бол одоо үзэж байгаа шүү бид нар. Тэгээ энэ охин бол ингээд тэгсэн чинь бид нар өөдөөс нь хараад жоохон болохороо тэгээд өгдөг те. Тэгэнгүүт аав ээж нараас харж байгаа шүү бид нар бас гайхав. Тэгэхээр яг нэг юм мэдрэмжээ сонсоод үзтээ ер нь яасан юм бол гомдсон л юм байна л да тий охтууд бол тий. Тэгмүүд ер нь тэгвэл ойлголцдог юм болов юу гэж бодож байна? Ойлголцдог бах бас гомддог бах. Аа за. Тийм бас гомддог. Тэгээ хөвгүүдийн нэг тийм хэвчүүн зам байдаг тий. Буулт хийдгүү. Тэрнийх юм байна. Өөнийхөө дээр гарах гад ингээ үзэлцдэг зам. Тэр үед нь л буугаад өгч юм бол бас гоё. Асуудал намжиж байгаа. Тэгээ нөгөө нэг ингээ яг бууж өгөх гэхээр ингээ нэг юм чангаагаад чангаагаад байдаг шүү дээ. Батан зам гэдэг үү. Окей, ер нь л ингээ бууж мөрөө санагдаад тий цаанаасаа нэг ингээ энэ дор орохгүй ч гэдэг юм уу тийм үйл бодолтой. Ойл нь амар сайн байсан шүү дээ тийм.
одоо ингээд бүх юм хамт хийдэг. Өглөөнөө зориулт хамт хийдэг. Ингээд айгүй хайртай. Гэхдээ л бууж өмөргөө санагддаг тийм үе бас байдаг. Аа. За тэгвэл яг энэ үе дээр яах хэрэгтэй болоо? Яг уу ганц удаа ямар мата ингээд яавал гэжтэй ганц удаа сайн айцхан төлөө бууад өгөх зүгээр аха. Аа. За. Нөгөө нэг алдахыг хүсэхгүй л хэрнээ бууж өгсөн нэг зүгээр санагддаг надад. Тийм тийм тийм. Алдахыг л хүсэхгүй л байлаа хаа. Хөвгүүдэд алдсан ч хамаагүй юу? Яадаг вэ? Уу алд хамаагүй биш үү? Ингээд төрүүлж уучлах гуйж байгаа нь бол сайн ухаантай байна. Нэг зөв буруугүй юм санагдаад байна. Төрүүлж уучлах гуйгаад нөгөөдгөө уучлах жаг бол бүр сайн мэндэр хоёр хоорондоо. Ер нь бол найзыгаа хэр уучлах хэвээр юм байна. Найзын харилцаа одоо өсөрмсний сүүл үед болоод ирэхээр нэг юм жоохон итгэх итгэлийг ингээд моходог яг тиймэрхүү юм болов уу гэж би ер нь өсөрмсний хүмүүсийн зөвлөгөн дээр хараад идэх байхгүй юу? Адам аюул сайн найз хайртай тий би биэндээ ингээд тасчихсан мөртлөөсөө гарахгүй гарахгүй завгүй байх юм уу? Сторин дээр өөр хөхөнтэй хаал хийчихсэн явж байгаа байхгүй юу гэж огтод шилээ тэгж хэрч байгаа. Аа эсвэл одоо ингээд завгүй байна гэсэн мөртлөө өөр хүмүүстэй хамт явчихдаг ч юм уу тий. Ингээд наттай хамт хийхийг хүссэн ирсэн зүйл өөр хүмүүстэй ярьдаг ч юм уу. Яг нэг юм жоохон уралтын юм шиг мэдрэмжүүд ер нь байдаг юм шиг байна тий. Тий. Ер нь байдаг. Тэгээд ингээд найзаа ингээд хитрхэн өмчлөхөөр байдаг. Аа. Тэнгууд найз нь ингээд өөр тийшээ ураад идэх ч юм уу тийм юмас болоод амар шархлаад асуудал үүсэтдэг юм шиг байна. Зөвхөн хоёр хүн хитрхэн ингээд тот нь болохоор ингээд зөвхөн бит хоёр л найзлах хэрэгтэй юм шиг болд юм шиг. Яа тийм үү? Өөр өмчтэй ингээд найзлаа явах юм бол баг найз биш ухааны бодд юм уу? Тий. Тэгэхээр Их маа нандаа ер нь яаж ер нь тиймэрхүү амар өмжилсэн үгүй юу? Амар өмчлөлтөө үсэн. Багтаа амар гэдэг. Тэр бүр амар хайртай баруун үр түнд доош унтах нь болгүй юу? Тэгэл ер нь салахгүй. Бид хоёр ингээ ойрхон гэрт болохоор хаяада би ингээ найзантай хоногт ер нь ээж аав нормал гэсэн дээр бид хоёрыг амар мэддэг багаас маа. Тэгэл ер нь бүх юм ингээ хамт байдаг хэдэг хүмүүс ч гинт л амар өмчлөлтэй юм шиг бэ нэлээ угаасан цанаасаа. Одоо өөр хүн ингээ энэ надаас хизээж холдохгүй. Өөр хүннийх биш зөвхөн наттай байх ёстой гэж ойлгоцсон. Тэгээ жоохон босгоч тэр амар тасцсан. Тийм үе ясна. Гэтэл юу өөр юм бэ нөө? Тийм, тэгтэл өөрөд энэ хүн чинь тийм. Өөр ертөнд зөөр орон зай. Өөрийн гэсэн орон зайг нөгөөг байхгүй яг өмчөрхөөд. Би тийм найз юм чи би чамтай л зөвхөн найзлна гээд өөр хүнтэй харьцах шаардлагагүй. Ягаад тэрнтэй хамт суугаад байгаа? Ягаад тэрнтэй яриад байгаа ингээд. Яг ийм хүн байх. Яг ингэдэг юм. За, аль болоо. Санагийн хувьд ингээд маш олон жил ажилласан нэг заяа юу. Одоо энэ ахын бол 1-р анги 3-р ангиасаа гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо 7 жил 7 жилийн хугацаанд ажилласан биш. Санагийн хувьд ийм олон жил ажилласан нэг заяа юу. Аа, бүр анги найзууд байгаа. За. Тэгээ анги найзууд байгаа. Одоо тэгээд нэг хөмчилдгүм дээ би. Тэгээд одоо ингээд нэг нэгэд жоон сүүл жоон том болоод ингээд одоо 9, 10, 11 гэдэг юм. Тэр үед оронгууд ингээд зай тавьж өгдөг болсон. Нэг нэгдээ. Тэр нь юу гэсэн үг вэ? Одоо ингээд жоохон ингээд тустай гэсэн үг жоох. Тустай өөр хүмүүстэй найзлуу, зөөр хүмүүс ямар байдیں۔ За би шишээ явчихад тэрийгүүд за тэр. Тэрнгүү юм аа те. Эсвэл бүх өвгүүд хэд юм уу? За миний бодлоо одоо манай найз дээр бас төгөөд бас сайн мэдэхгүй байна яа гэмээ. Ахаа. Тэгээд жоохон ингээд явуулдаг. Тийм. Тэнгүүд нөгөөд нь гомдож юмдал хүмүүстэй гайхаа шүү дээ. Одоо би одоо гомдож магадгүй гайгүй гэж шүү дээ те. Тийм ээ. За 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 ойлголоо. Тэгэхээр хөвгүүд ер нь ингээд би Юурын нэгдүгээр ангиас хойш тэр бүх хэлбэр ингэ цэцэрлэгээс хойш найзсан эхтэй хоёр найзыг мэднэ л дээ. Ястаа л нөгөө нэг та хоёрын хэлдгээр өвөр төрөндөө орж байгаа юм шиг л найзлдаг. Тэгээд ажиглагддаг зүйл нь юу вэ гэдгээр эхлээд бол яг л хармалж исэн юм шиг байна. Сүүлдээ ингэ дахлах ангид байнгээд ороод ирэхээр юурын санагийн хэлсээр ингэ жоохон тавьж өгсөн юм шиг би биенд зайтай. Одоо бол ингэ хоёулаа мэдээж ингэ насан турш гэсэн том болсон ч гэсэн хоёулаа өөр тэрний өөр найзуудтэй. Гэхдээ ингээд уулзаад нийлгэхээр ингээд бүр ингээд багийн гэдэг нэг тийм нэг юм юу одоо холбоосоор гэх юм маш сайн холбоослогдсон мэд юм байна гэж би анзаарсан. Тэгэхээр яг энэ хүртэл яг юу даван туулдгоо гэдэг сая бид нар ярилцсан шүү дээ. За, одоо тэгвэл багш нэг сонирхолтой юм ярьж өгөл дөө. Надад бас яг ингэж найзсан найз байсан биш байгаал та яна уучлаарай. Тэгээд үзэж явах юм бол гомдох үү те. Аа бит 2 1-р ангиас авч найзлаад одоо чинь гэхдээ хичнээн жил болсон юм дээ хөрхи. Тэгээд маш олон жил болсон. Донд нь болохоор ингээд 10 жил өгсөн, ойтом болсон, би ээж болсон. Ягаад энэ хугацаанд ингээд бит 2 маш олон зүйлийг давтсан? Ягаад өдөр хүртэл байгаа юм бэ гэж бодсон чинь
би би нэг юм хүндлэг хүндлэл их байсан. А маш их гомдлолтой мэдээч хүн юм чинь те ээжтэй аавдаа дүүдээ найздаа ч гэсэн гомдлол ялангуяа охтууд бол бүр уйлж мэдэл те ингээд харьцахгүй блок хийж мэйгээ те тэгэнгүүт ингээ өөр хин нэгний утсаар ч юм уу хин нэгний фэйсбүүкээр орж харьхаж жоохон хэцүү байдаг те тэг ингээ гомдсон байгаа мөртлөө ингээ харна шүү дээ энэ нэг юм юу хийж байна гэхэл те тэгэхээр энэ бүх хугацаанд юм хүндлэл гэдэг тэр нэг юм хил давсан тэр зураасыг хэрэгсэл давчлахгүй юм шиг жишээлбэл хүндлэл болоод ирэхэр ч юм уу ингээд нэг юм онцгүй үгээр хэлдэг ч юм уу тийм эсвэл ингээд биед нь ингээд хүсэг байхад хүрх юм бол уучлаар энэ хөрлөл бол утгагүй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. А бас нэг юм кейс байгаа хгүй автобусын дотор ингээд явчихсан чинь дундаа ингээд л огтуд баг. Найзаага ингээд толгоор ингээд цохоод байгаа хгүй 2 3 4 цогсон. Найз нь ингээд энийг л эргэж хараад энийг л гэсэн. Тэгээд сүулдэ би одоо болохгүй юм уу найз ч одоо гомдлоо шүү гэдэг. Чи гомдох юм уу хөөе гэдэг дахиад ингэ цогсон. Тэгээ тэд нар ингээд бүгдээ нь хэлж жаад ингэ гэртед очиод нэг юм хөдөлмөрийн даалгавраа ч юм уу хоол мол хийж идэх гэж л ирсэн шүү дээ. А гэхдээ энэ бол нөгөө найз яг үндэ бас биш баггүй юу энэ харилцаа. Тэгэхээр найзын харилцаа гэж яг чухам юу юм бэ гэдгийг бас үзэгч хүүхдүүдтэй та нар маань тайлбарлаж өгөөч. Хувь хүний өнцгөөс шүү дээ тийм ээ. За миний бодлоор за миний хувьд бол ингээд хүний найз гэдэг хүн ингээд дандаа ингээд хамт байхгүй ч гэсэн дээ. Аа ингээд амар зовлонтой үе мэд юм ч юм уу зовлонтой жаргалтай үед нэгэд гоё хамт байдаг юм бод тэр хүний найз юм уу гэж би ер нь боддог тийм одоо ч гэсэн би ингээд найзтай юм шалгуур тавина гэж бодож байгаа ер нь бол ингээд хүн найзтай шалгуур тавих хэрэгтэй юм санагдав тэгснээс ингээд хаа хамаагүй хүмүүст найзлаад тахгүй аа яг үнэ тийм тэнгуутлаа ингээд гоё өөрөө ч амьдралын хэм маягтай тохирддог зөв амьдралын хэм маягтай тийм ингээд амьдралыг харах үзэл нь арай гоё гэгээлэг тийм гоё хүүхдэрээ тийм яг 18 ч гэх тийм хүнтэй ингээд гоё найзлаад тийм тэндээ гоё шалгуур тавиад яг ингээд Нарт ингэ жаргах үедний жаргалыг хуваалцах чадж гин үү? Зовх үед ингэ зовлон маань хуваалцах чадж гин үү гэд тийм юм дээр ер нь найзын шалгуур тавьдаг. Тийм. За санааг юу? Миний хувьд бол найзууд өндөнг нэг зориг нэгтэй. Зоригтой талаа хамтдаа явж ингэ нэг ха дутаг нөхч чаддаг бол хоёр нэг найз бол санагдчих надаа. Тэг яг ер нь удаан он жил өнгөрч гин үү найз. Оо удаан он жилсний хөнгөрөх л тэ ер нь. Тэг ер нь яг нэг нэг тэ хайж ингэ Одоо надтай ер нь хин одоо ирээдүйд ингээд цуг юм насан туршийн найз гэж үсэж байдаг шүү дээ. Тэрийг ер нь бол ингээд яаж болох ингээд цуг зоригтой нэг тийш ингээд цуг яваа дутууг нөхөд ингээд явах найз. Ингээд болоо гэж бодчих. Тэ бас ер нь би бас боддоос нэг хүнд хүрээл илүүдэх байх гэж боддтой юм байна. Аа тийм шүү дээ тийм ээ. Тэ ер нь бол хаа мөг найз явах гэж хүн амтай таниад те бас хаа явсан газар нэг уулздаг нүүртэй ч гэдэг юм уу. Тийм бас болохгүй гэж боддтой юм байна. Яг л аавас явасаач юм шиг санаа. Гурван сарын харин ааха яг тэгэд байгаа хөөхгүй. Нэг хөвгөн байгаадаа ч юм уу те. Нэг л нэг юм амар бүрштэй харилт тийм үү те. Ааха за их баг. Миний хувьд бол тэгээд яг хүн хэцүү үед хажууд нь байдаг. Гэтэ нөгөө нэг уулзахад ямагт нөгөө л нэг хөөрхөн багын зан гараад ч юм уу. Нэг тийм багын төрхөөр байхад амар гоё идэх юм. Өөрчлөгдөж байгаа хөөхгүй. Хүнч нөгөө нэг хүрэлтээсээ болоод амар өөрчлөгдөн штэ. А тийм тийм. Тийм. Тэгээд гэтте нөгөө нэг тухайн үндэ уулзтаал нөгөө нэг багын цагаан ингээд сэтэрч гарч ирдэг байхгүй юу? Тийм. Тийм тийм. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүдтэй бол юу гэж зөвлөх юм бэ? Сэтгэлзүйч нэг юу зөвлөх юм бэ гэдэг тэр муу найз бол алдах юм амархан багтаа. Муу найзд яг тэр шалгуур юусэн байдгүй. Сайн найзд бол маш өндөр шалгуур байдаг учраас чи тэр шалгуурт нь тэнцгийн тулд өөрөө хөдөлмөрлөх хичээх хэрэгтэй ахнаа. Нэгдүгээр. За хоёрдугаар гэдэг юм бол найз нөхөд яг өсвөр наснд ингээд зүв чиглүүлж өгчдөг. Яагаад тэгэхээр та нар юу нэг одоо санджих юм бол юу ч хийгээд тэр саатан дээр өдржөнгөө суугаад идэв гэсэн юу ч ярьдаг байсан юм ч юм уу те. Яагаад тэгж их алхдаг байсан ч юм уу яг тиймэрхүү одоо юм дурсамжууд бол дотор ингээд байгаа. Яг магадгүй одоо нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүс тэр дурсамжийг бүтээж иж магадгүй тийм ээ. Тийм болохоор чиний хажууд байгаа чамаг банк ингээд чиглүүлж өгөх юм бол найз байдаг учраас зөв найзаа сонгох хэрэгтэй байна. За охиндоо энэ охиндоо зориулж хэлэхэд ер нь бол очиод ярилцах хэрэгтэй юм болов уу гэж асууж байна шүү дээ тий. За тагуур юу гэж зөвлөхөөр. За миний хувьд бол нэг удаа ингээд бардам зангаан гээд үнэхээр алдмааргүй найзхаа төлөө очиод ярилцаад үзээрэй л гэж хэлмээр. Би бас ингээд яг юм 16 та багт насан дээр ингээд ярилцахгүй ингээд хоёр талд ингээд тэмнэснээсээ болоод алдчихсан болохоор зүгээр нэг удаа бардам зангаан гээд гоо ярилцаад үзэхэд хин хиндэн буруудахгүй тэгээд угаасаа ойлгоо шүү дээ. Тэгээ ярилцаж үзээд шийдвэр төрөх хэрвээ тэр найз чинь үнэхээр чамаа ингээ орхимоор
өөр хамт байхгүй шүү дээ. Ер нь хүний найз. Тэгээд ингээд үнээр чамайг орхимоор санаж живэл нэг удаа ингээд орон зайг нөгөөд төрхөн зурдаа холдоод үзэрэл гэж зүгэлмөр юм. Тэгэхээр найзтайгаа очиж ярилцч чадахгүй бол тэр найзтайгаа ойлголцож чадахгүй шүү дээ. Тийм үү тийм. Тэг. Тэр найзтайгаа ойлголцож цаашаа уулзаад одоо яа гэдэг юм бэ? Одоо яг ямар нэгэн байдлаар та нар ярилцах хэрэгтэй шүү гэж шүү дээ. За. Миний хувьд бас яг адилхан хоорондоо ингээд ярилцах яг юунд болохгүй ойл яад модалцсан бэ гэдгээ амар олохстай байхгүй юу? Хойл яг ийм зүйлээс болоод модалцсан чи хойл одоо энийг ингээд болчихъя. Хойлоо яг дандаа л нэг ийм модалцсаас модалцсан шүү дээ гэдэг. Тэгээд энэс болоод найзлахаа болдог болохоор хойлоо ингээд болчихъя гэдэг нэг би өөнийхөөс алдаа дутагдлын нэгэд хилдэх ёстой санагддаг. Тэгвэл би тэр хүнийг алдаа танд хайрлах ёстой гэх биш. Тэр хүний буруу зүйл нэлээ зас залруулах хэрэгтэй байхгүй наа гэдэг. Зөв хүнийг хажуудаа бий болгоо те. Тийм. За, сэтгэл зүйч нь болохоор энэ охиндөө зөвлөд ингэж зөвлөж гин. Нэгдүгээр төрөний бит хэдийн ярилцсанаар хитрхийн орон зайд нь халдаад байсан гэж магадгүй та хоёр маань. Тэгэхээр 16 нас гэдэг маань одоо ямар ямар сонирхолтой болж байгаа вэ гэдгийг та хоёр маань олж эхэлж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр магадгүй найздаа бяцхан хэмжээний орон зай өгөд үзэрээ. Иргэд ирэхтэн чи байж лээ шүү дээ, тийм ээ. Иргэд ирэхтэн хамгийн сайн найз нь хэвэрэл байх учраас энэ болгоныг хэлээрээ. Аа мөн хүсгэн бол ярилцаад үзэрээ. Магадгүй чи төрүүлээд очихлаа гэхэд гимгүү гэд нанда хэлсэнтэй ер нь бол санал бол нийлнэ. За тэгээд өөрөө ч гэсэн өөрөө өөртөө зарцуулах цаг хугацаатай байх хэрэгтэй. Яагаад тэгэхээр яг энэ үед чамд өөртөө ингэдэг зарцуулах цаг хугацаа бяцхан ч гэсэн хэмжээнд гарч ирж байгаа гэдгийг бас битгий мартаарай. Ер нь бол өөртөө ганцаардж чадахгүй байгаа хүн өөртөө тэмч сайн найз биш гэж бол хэлдэг ээ. За тэгээд өнөөдрийнхөө дугаараар хамт байсан та гуравтаа маш их баярлалаа. Баярлалаа. За үзэгч хүмүүстээ маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Би энэ газны супер тоглож байна. Хоол намтай басна. Одоо яамтай байна? Хэр удаа хоол хийж байгаа вэ? Хэр удаа яваад байгаа нэг нь удаа. Зөв нэг удаа. Энэ газны нэр нь бодос самны гайхалтай тоглоцгийн газар. Миний нэг өдөр. Басаарай, басаарай. Басах. Басах. Өглөөний цагаа уух. Би өглөөний цагаа уудаг. Шүдэ уугах. Би өглөө бүр шүдэ уугадаг. Нүур гараа уугах. Би өглөө бүр нүур гараа угаадаг. Хувцас өмсөх. Хувцас сонгож өмсөн хурдлаарай. Hurry up. Сургууль руугаа явах. Одоо сургууль руугаа явж байна. Take classes. Хичээлдээ сурах. Өдрийн цай. Өдрийн цайгаа заавал уугаарай. Найзуудтайгаа тоглох. Би найзуудтайгаа тоглох дуртай. Гэрлүүгээ харах. Гэрийн даалгавраа хийх. Би гэрийн даалгавраа хийлээ. Орой хоол. Бид гэр бүлэрээ орой хоолоо иддэг. Усанд орох. Унтахаас өмнө усанд ороорой. Орондоо орох. Би унтлаа, сайхан ороорой. Good night.
Дээл нь олон мянган жилийн түүхтэй монголчуудын үндэсний хувцсны нэг юм. Аливаа улс үндэст нь ард түмний чухал дурсгал нь үндэсний хувцс билээ. Дээл нь монголчуудын олон зуун жилийн хөгжлийн явцад өөрчлөгдөлт олон өвөр мөц хэм маяг хэлбэр данжийг бүрдүүлдэг. Дээл нь монголчуудын олон зуун жилийн хөгжлийн явцыг өөрчлөгдөн олон өвөр мөц хэм маяг хэлбэр данжийг бүрдүүлнэ бий болгож эцсийн хувилбараа олсон байдаг. Хүн төрөлхтний соёл иргэншил монгол угсаатны оруулсан үнэт зүйлсийн нэг бол монгол хувцсны соёл мөн билээ. Монгол дээл хувцсны хөгжил түүхэн занлаас харвал монгол оختны өвөг дээдэс болох хүннүү нарын үед хамаарагддаг. Хүн төрөлхтний соёл иргэншилд монгол угсаатны оруулсан үнэт зүйлсийн нэг бол монгол хувцсны соёл мөн билээ. Монгол дээл хувцсны хөгжил түүхэн занлаас харвал монгол оختны өвөг дээдэс болох хүннүү нарын үед хамаарагддаг. Хүннүү нарын хувцс нь Монгол орны эрс дээрс уур амьсгалд хөтсөн мал айж ахуй эрхлэж нүүдлэн айж дүрдэг нөхцөлтэй ихэд уйлдсан хэлбэр маягтай байжээ. Орчин үед Монгол дээл нь Нутаг аймгийн ёс ажлаас хамаарч өөрөө өөрсдийн өнгө төрхийг хадгалсан олон төрөл зүйтэй болжээ. Монгол дээлийг аймаг угсаатны гялгарх онцлогоор нь дараах байдлаар ангилдаг. Үүнд халах дээл, дөрвөт дээл, бүрээд дээл, баян дээл, өрийнхаа дээл, дэр ганг дээл, сахчин дээл, торгууд дээл, барг дээл, мянгад дээл, үзэмчин дээл, хорчин дээл, хотон дээл, казак дээл, дархад дээл, цаатан дээл, өөлд дээл гих мэтэр угсаатан бүрийн онцлогийг харуулан уралжээ. Монгол дээл урдуур битүү зүрдэг ингэр нь өврөөр салхи оруулахгүй бүсэлж юм өвөртлөгөхөд цохилдсан байна. Мөн дээлний нудраг нь гар хамгаалах болон юм барих жирэг болдог. Хүүхдүүд бид ч гэсэн цагаан сар үндэсний баяр наадмын өдрүүдээр дээлээ өмсөж гангардаг билээ. Дээл бол монголчуудын олон зууны турш өмсөж ирсэн үндэсний хувцас билээ. Хүүхдийн эрх. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжин ад жаргалтай амьдрах хэрэгтэй. Эрүүл аюулгүй орчинд дасгал хөдөлгөөн хийх, гэр бүлтэйгээ цагийг хөгжилтэй өнгөрөх нь хүүхдийн хүмүүжилд эргээр нөлөөлдөг. Мөн хүүхэд бүр өөр тохирсон эрүүл хоолнс өдөр тутандаа хэрэглэх эрүүл хүнсээр хангагдах хэрэгтэй. Эрүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжиж байгаа хүүхдүүд халдвар төвчлөл, бохир зүйлээс болж өвдөх нь баг байдаг. Үүнээс гадна хүүхдүүд өөрсдөө эрүүл аюулгүй байдлаа хангаж, ариун цэврээ сайтар сахих ёстой гэдэг санаарай. Ариун цэврээ сайтан сахиж чадвал хүүхдүүд та нар өөрсдөө халдвар төвчлөл сэргийлж чадна шүү. Мөн эрүүл чирэг байханд бол тогтмол цагт унтаж хөвших хэрэгтэй. Энэ нь хүүхэд эрүүл аюулгүй орчинд өсөж хөгжих эрхээ эдэлж байгаа юм. Цэвэрлэн нанаг марлаа гэдэг. Би өнөөдөр чиний шидэг үйлчлэн. Би энэ газрын супер тоглож байна. Хоол намтай басна. Намайг маргал гэдэг. Би танай зин тасалсан. Адаа та дасгалтаа олцгоё. 1, 2, 3, 4, 5. Би ч бас өрөөл бас бүрөө угаачихсан. Тийм үү? Энэ газрын нэр нь бодвол самрын гайхалтай тоглоомын газар. Вау! Сайн байна уу? Би энэ газрын тоглоомч байна. Та нар юу хийдэг вэ? Спагетти үү? Би бас л мэк.